Өнөөгийн ковидын нөхцөл байдал дээр аж ахуйн нэгж байгууллага, бизнес эрхлэгчдийн бизнесийн ерөнхий орчин маш тодорхойгүй одоо шинэ нөхцөл байдалд бол орсон байгаа. Тэгээд аж ахуйн нэгж байгууллагын ээлжит тооллого 2021 онд яг энэ нөхцөл байдал дээр одоо болж байгаа юм байна. Тэгэхээр энэ тооллогын ач холбогдол бол зөвхөн одоо манай байгууллага гэлтгүй одоо бизнесийн салбарт оролцогчид, бусад одоо тий нийлүүлэлтийн сүлжээнд бас оролцогч байгууллагуудын талаар илүү бодитой мэдээлэл гарах болов уу гэж бол найдаж байна. А түүний үр дүнд шийдвэр гаргагчид болоод одоо бизнесийн байгууллагууд илүү одоо мэдээлэлд суурилсан шийдвэрийг гаргах, цаашдаа авах арга хэмжээгээ тодорхойлоход дэмжлэг үзүүлэх болов уу гэж найдаж байгаа. Таван богд International компани хувьд бол энэ удаагийн 2021 оны аж ахуйн нэгж байгууллагын тооллогод бол идэвхтэй хамрагдах болно. Мөн бусад бизнесийн байгууллагуудыгаа идэвхтэй хамрагдаж бодлого тодорхойлогч нарт өөрсдийн дуу хоолойгоо хүргэж яг бодит газартаа буусан шийдвэр гаргахад бас дэмжлэг үзүүлээрэй гэж уриалмаар байна.